Хөвчтэйг бодсон биш. Хөрхрээд тань гэсэн юм. Хин. Чамаг хөрхрээд гараа гэж хөвчтэйг бодсон юм шүү дээ. Үлий хинээр авир орж юу. Яг унтах гэсэн чинь яг. Би хөрсөн юм. Гүү чи ерөөсөө ингэж л асуух хэрэгтэй. Би чанга хөрсөн үү? Зөөлө хөрсөн үү гэж асуух хэрэгтэй. Хөрсөн үү биш. Айгу юу, айгу шаа. Амир уу. Өглөө эцэрсэн үү та? Хэд эцэрсэн бэ? Зэрэг сая болж байгаа. Хэд эцэрсэн бэ та? Өө би нэг бас дугаагаас ичдэг штэ. Баярлалаа амьдрал тааралцсан хүн бүхэнд. Баярлалаа хад чаргал бэлгэлсэнд. Баярлалаа баяр чаргал бүхнийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Баярлалаа уулзаж учирсан хүн. А ванка дүргэндээ хөдөө яж байгаа юм чинь тийм ээ. Тэгэлгүй яах вэ? За хэдэд үлдэх юм бол та. Шахаад юм цааш. За за цааш. Чи одоо жолооч үнэ ингэж байсан. Лохгүй болж болохгүй шүү. За усуух уу? За одоо айлсаа гараад явж гин. Үйлдвэрлэгөө очоод тэгээ гурлаа ачаад сухаар гарлаа. За Бадарчин аялал 2 влог үргэлжилсээр тэгээд бид хэд уйг гурил компани дээр ирсэн байна. За урилгаар ирсэн тийм ээ. Бид нарыг урьсан тий. За Манай Бадарчин аялал блогийг үзээд тэгээд зүрх мартахгүй төсөлд манай үег гурил компани нэгдъя, та бүхэн маань хүрээд ирээч гэх. Тэгээд бид нар уцаар ярьж хагаад бид гурав урилгаар ирсэн шүү. Тэгээд танилцъя те. За намайг Батолд гэдэг. Би энэ уян гурил компанийн борлуулалт хариуцсан захирлаар ажилладаг. Тэгээд бас та бүхний блогийг үзээд бас бид хүссэн бас юм нэг нийгмийн сайн сайхны төлөө ингээд явж байгаа залуучуудад дэмжиж, тэгээд байгууллагынхаа зүгээс бас та бүгдийн хандив зориулаад 1.5 тонн гурил ингээд хандивлж байгаа маа. Аа за баярлаа. За. Тий. Ийм гайхалтай мэдээ сонсоод бид нар порталтойгоо ирсэн байгаа. Тий. Ер нь бол яг уцаар ярьж байхад тэгжсэн. Та нарт ингээд портлын өрөө дээр чадхаараа аваа гэсэн. Тэгээд портер хамгийн дээд нь тоон 500 л багтах юм байна. Яаж ч бодсон. Тэрнээс хэтэрхээр нөгөө ихчих гээд болдгоо. Тэгээд даацын хэмжээр авч байгаа тий. Тий. Бид нар чалаа золдоогүй. Тий. Тэгээд бас одоо тэгээд хүний имийг бас айл имийг яаж үнийг авах вэ? Бид нар бас нэг оймс зараад 700 мөнгө төгрөгийн орлоготой болсон. Тэгээд бас яаж зүгээр авах вэ? 700 мөнгө төгрөгс өгөөд авъя да. Тийм. Гэтэ яг хоо тоон 500 гурил чинь бол 700 ягаад ч хүрэхгүй шүү дээ тий. Дагаад өгье. За баа. Өө. А. За яа. Энийг манайх зүгээр хандив яаж байгаа болохоор энэ мөнгөө таад бас зүрх мартахгүй төсөлтөө бас зарцуулаарай. Тэгээ бид нар зүгээр энэ мөнгийг чи авахгүй. Зүрх мартахгүй төсөлт бас хандивлж байна. Зөрүүлээд Яа. 700 мянган төгрөгийг Болж байгаа юм уу? Ингэж болж байгаа юм уу? зүрх мартахгүй аянд бас ингээд хандивлж байна. За за. Тэгвэл энэ чинь бүр тусгаалan бүр ингээд бүр онцгой ингээд бичээд ингээд оруулнаа зэ 700 мөнгө төгрөг. Баярлалаа. За за за. За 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 баярлалаа. тэгээд гурилаа ачих уу? За тэгээ тэгээ. За. Баярлалаа. Маш их баярлалаа. За баярлалаа. Ийм гоё юм хийж байгаа. Нийгэмдээ ийм сайн сайхан гэгээлэг зүйл харуулж байгаа бас танаа баг ом толонд бас компанийнхаа зүгээс болон өөрөөсөө бас баярлалаа гэж хэлье. За баярлалаа. За яста нэр явж өгч байна. 700 мөнгө бүр бүр тоон 500 гурилтай болчихсон шүү дээ бүр. Тэ. Маш их баярлалаа. Тэгээд амар гоё догдолж чинь. Тэ. За энийг авал хөдөө орон нөхөр яв зарнаа бид гурав. Явж Одоо нэр манай энэ гурилыг та хаана бордуулах вүлээ? Би одоо нутгурвал явж байгаа Сүхбаатар аймаг руу. Сүхбаатар аймагт бордуул. Тэгээ та тэгвэл энэ гурилаа борлуулад борлуулсан мөнгөө бас хандивдаа оруулаа явах нь шүү дээ. Тэгин тэгин Оо, тэгин зөө, зөө, тэгин. Окей окей. Юу яа тоон 500 чи баг юу юм бэ? За за. Тэ тооцоог дараа нь яа. За за. Яа. Явж зараа дуусгах гэж байна. Баярлалаа. Баярлалаа. Аюу гурилынхаа баярлалаа. За бид гурав гурилын магнат боллоо. Аткарен нэгийг унгаачлаа. Өөрөө цаацгаа мотон байгаа гэдэг. Жоо Монгол өвчтөг. Яг Монгол улс юм да. Хөлөндөө Сүхбаатар аймаг руу. За бидэд өдөр гарсан, тэгээд машин жоохон нэмэх одоо янзлах чимхлүүр ажил бас байлаа. Жоохон чеклэх юм байлаа. Тэгээд одоо дуус ер нь болчлоо тий. Одоо болсон мэт наа чи ер нь. За би энэ баг төгч юм да. Төгч нэ. Тэгээ маа бороо 50 бороо бас энэ дааврагийн борд бас портер бонго зардаг тий. Портер бол бүгдийг гаргахгүй шүү дээ. Бүгдийг янзлж өглөө. Баярлалаа найз тий. Тэгээ шил агшин шингэн мингэн нэмэх мэмэх за тэр энэ ганц нэгэн түүхлэх мүлх гээд зөндөл юм ийлээ. Одоо ингээд ер нь дуусчлаа тий. Одоо асуудалгүй шүү дээ. Одоо асуудалгүй. За. Портрийн их хэмжих гэх юм уу? Тий. Сая энэ гараж руу нууж баахан л танилцлаа. Ичтэй бонго шүү дээ. Бонго гурав шүү дээ. Одоо бид гуравт бууз хийж өгье гэж байна тий. Бууз хийж өгөх, жигнэж өгье. Тий. Бууз чи бууз ичээд хөдлөнэ. Тэгээ. За бууз ичээд хөдлөе. Би ч бас яг ийм машин тэргийг бас мэдлэг муутай болохоор хараал зогслоо. За, стона яаж хийж байгаа л ороо олчлоо. Тэгээд нөгөө гарах гэсэн бас хойтлын дөрөв дугуй муу. Тэгээ солиулаа. Өнөөдөр яаж яах нэг төдөр дааврын ажилтгүй юм. Тэгээд бүр гадуур дотор хайж байгаа нэг 2 4 дугуй болоод сольчоод одоо юм дуу дугуй хиймийг нь тавиулаа л гэж дугууныхаа. Тэгээд одоо л гарах гэж штэ. Уул нь өглөө аль эртэл гурлаа авсан. Тэгээд нэг өдөр ихэд гарч байгаа гэсэн. Тэгээд хотоос гарна гэдэг бол ер нь бол алаа л та. Тэгээ бас бид чи бас хол замд явж байгаа. Тэгээд бас техникээ тонн 500 тий 1.5 тонн. Тий 1.5 тонн гурил ачцсан явж байгаа болохоор бас техникийн аюулгүй байдлаа сайн хангахгүй бол болохгүй. Техникийн бүрэн байд бүрэн бүтэн байдлаа сайн хангахгүй бол болохгүй л тий. Тэгээд ямарсан болчлоо. Одоо хөдлөлөө. Яг чекрээс хөдлөлөө. Тий одоо манай тэрмээ ганцаараа л машин барина да. Би барьж чадахгүй, барьж үзээгүй. Манай алгаа бол жохоо барьж магадгүй, гэхдээ л худлаа да тий. Тэрмээ одоо ганцаараа барих нь дээ. Ямар ч гэсэн хөдлөнө. Энэ нормалаар хөдөлж байна уу? Цоол ачхаас өөр юм барихад одоо дааж чадахгүй юм да. Портер бонгог бол өстой мэдэхгүй болохоор яг цонхыг ачаад. Man on the moon. Юу байна залуучуудаа, юу байна бүсгүүчүүдээ. За тэгэхээр хорвоо жоохон гэрэл нэмээ. Үлжүжил имийн сухаар ураг шүтлээ. Урд тусан саад бүгдийг даун гарыг. За тэгээд Баатар аймаг руугаа явж байна да. Бид нар нөгөө нэг Амгаа Орол залуу өгсөн юм уу? Бид нар амир хороолт нөгөө нэг оймсоо зараа зогсчихсон чи манай энэ Doritos гээд чипсийн борлуулалтын залуу бид нар замдаа идэж яваарай. Та нараас тэ гоё юм хийж байгаа шүү гээд. Бид нар дөрвөн хайцыг өгсөн амар гоё. Тэгээд Doritos ч угсаа амар гоё чипс болохоор идээл явж байна. Амар гоё үйл дааж байна тий. Яалчгүй бас замын хань болж шүү дээ. Тийм. Тэгээ бас хамгийн гоё нь нөгөө нэг өчигдөр бид нар бас нэг айл тонсон, тэгээд яг нөгөө нэг айгүй олон хүүхдүүд байсан болохоор одоо яана хүүхдүүд яана гэсэн чинь өө нэрээ Doritos-ийн чипс өгөөдсөн. Тэгээ бид нар хүүхдүүд нь бас чипс өгч байгаа тий. Бас гоё дахалж байгаа байхгүй тий. Баярлалаа. Гоё. Манай дэрмээ ер нь бол энэ машин тэргэндээ бол их сайн. Ер нь бол том том машин бол бүгдийг байна. Наа чи нөө малгай нүртэл ай дрифт гэдэг. Юу ай? Биш ээ, дрифт юу лээ? Mongolian drift. А Mongolian drift. Яа, гэж харуулах гэдэг. Тэгээ том машин барина, портер барина. Ер нь дугуйтай болгоно хөдөлгөөн. Чи шалаанц байж үтсэн биз дээ? А энэ портер жоохон юу вэ? Сая энэ манар энэ иргэн жоохон хүчгүй байна. Газ тал гарч. За, бид гурав банкад үргэсэн. Тэгээ одоо Бадарчин аяллыг маань дэмжиж Петровсынхаа маань бас бензин халаа өгсөн. Одоо орон нутгаар явах юм чинь мэдээж түлшээр явна тийм ээ. Тэгээ бас Петровсын хамт олондоо баярлалаа. Бас манай бологийг дэмжиж одоо хөдөө орон нутгаар явах бүх одоо түлш бензиний зарлыг одоо дааж байгаа маш их баярлалаа гэж бас хэлмээр байна. За, Хэнтийн аймагт орж ирлээ. Хэнтийн аймаг эзэн Чингис хааны өлгийн нутаг шүү дээ. За, Хэнтигийнх байна уу? Сонсъё. Хэнтичүүдийн дуу хоолойг сонсъё. Давгүй шүү. Давгүй сайхан яваад ирлээ. Тэгээ одоо тэгээд сая нэг төвхтэй юм нэг бол манай энэ жолооч нар Энэ гэрлээ шилжүүлнэ гэдэг асуудал дээр одоо хүртэл ухамсарлаагүй л байгаа юм байна. Ер нь бол нэлээл зов зовж л ирлээ. Одоо ингээл яана бэ ч одоо энэ одоо энэ замын цагдаагийн алуунаас, тээврийн алуунаас одоо тэгэл байнга л гэрлээ шилжүүлнэ тэр ингээл аян зөндөл явдаг. Тэгэл мэдгүй одоо энийг үздэг юм уу, үздэг юм уу, үзээд ухаардаг юм уу, ойлгодог юм уу гэж. Тэгээ ганц гэрлээ шилжүүлүүгээс болж одоо олон хүний амнаас эд хөрөнгөөр гогрох юм маш том эрсдэл байгаа шүү дээ. Мараа гэж байгаа ойлголт одоо хүртэл ойлгоогүй юм. Гэрлээ шилжүүл сурцгаая. Ой манайхаа. За явсаар байгаа 4 цаг 10 минутанд Сүхбаатар аймагт орж ирлээ. Нутаг нь одоо биш ээ. Хүү нутгаа гэсэн юм уу? Нутаг нь хүү гэсэн юм уу? Аа. Нутг нь үгүй гэсэн юм уу? Хүү нутгаа Хүү гэсэн юм уу? нутгаа гэсэн юм уу? Мэдгүй. Аль аль нь юм болов? Аль аль руугаа тэмүүлсэн юм болов? Яг ба нэг өөрөөр орж иж болохоор нөгөө бүх хэрэглүүд аваач чи. Чи бас л яг орон цагаар магаар бол бас үнэхээр үзэсгэлэнтэй штэ. Ээ сайн бацгаана уу? Тийм аяар. Моц. За үүрий 4 цаг болж байна. Тэгээ Сүхбаатар нутагтаа ирчлээ. Сүхбаатар аймагт ирчлээ. Тэгээ одоо 4 баг 4:30 болж байна. Нааданы ерөнхий зохион болсон маа найз байдгийг. Тэгээ угаасаа миний story г байнга үзчихэд хотоос гарлаа гэсэн чинь өө чи одоо нутагтаа ирж байгаа бол наадандаа ирж амраараа мамраа гэд бид гурыг өрсөн. Тэгээ одоо орж амарлаа. Үнэхээр ядарч гин. Тэгээ маргааш гоё бичлэгээр уулзъя те. Тийм, Ороо шууд амар идэхүү. Юм яриа ихээр үнэхээр амар хэцүү байна. Үнэхээр ядраад байна. Би 560 км би ганцаараа чадаас бол үнэхээр ядраад байна нэрээ. Нуруу муруу хугарлаа. За орё. Орцгоо. Сайхан амарсаагаарай. Сайхан амраарай. Өглөө уулзъя. Өглөөч гэж ер нь бол өдөр л уулзлаа. Тэгээ баг өдөр ч юм уу. Юу байна залуучуудаа, юу байна бүсгүүчүүдээ. За тэгэхээр хорвоо жоохон гэрэл нэмээ. Үл жүжигт имийн сухаар ураг шүлээ.